Time. It's very easy. За, оройн мэнд манайхаан. Nej, jag ska springa, sitta här. Nej, nej, Jag ska nej. ringa här. Nej, nej. За, би өнөөдрийнхөө live аар CIJ Academy сургуулийн танилцуулга болон давуу тал, за ерөнхий сургалтын хөтөлбөрийн талаар ярих гэж байна. За, энэ удаа миний анхны live байгаа. Одоо яг би Филиппин улсын Себу хотын за CIJ Academy сургуультайгаа ойрхон кафед байна. За, энэ кафегаас би live хийж байна. За, өдрийн мэнд манайхаан. За, эхлээд сургуулийнхаа талаар ерөнхий танилцуулга өгчээ. За, CIJ Academy сургууль нь бол 2003 онд бага боловсролын сургууль буюу Junior Campus маань нэгдэжсэн байгаа. За, 2012 оны 9 сард бол насан туршидтын сургууль буюу Premium Campus. За, 2014 оны 9 сард болохоор Себу хотын Лилион мужид Спарта нэртэй амралтын эм маягтай хослуулсан кампус маань нээгдсэн байгаа. За, манай сургууль нь бол үндсэндээ хоёр кампустай гэсэн үг. За, одоогор бол би Себу Филиппин улсын Себу хотын төвд нь байрладаг Premium кампус дээр би хичээлдээ яваад за мөн ажиллаж байгаа. Where is my? Ja, den der RTBC before you. Yeah, well, where is За, Premium кампус нь бол Филиппин улсын Себу хотын Маболод байрладаг бөгөөд хотын төвд гэсэн үг. Энэ нь болохоор за томоохон худалдааны төвүүд буюу Ayala Mall, SM Mall, за мөн томоохон супермаркетууд, зарим нэг ресторан, массажны газруудтай бол маш ойрхон байдаг гэдгээрээ маш давуу талтай. За, та 5-аас 10 минутын дотор яваад очих боломжтой буюу машинаар бол мөн такси унаагаар бол 15-аас 20 минут явах боломжтой гэсэн үг. You and me, and not only me, but За, Спарта кампус нь бол түрүүн хэлсэн байгаа далайн эргийн кампус. За, сүүлийн үеийн амралтын эм маягийг хослуулсан тохилог тухтай сурах орчин юм аа. Yes, sir. За, ер нь бол хоёр кампустайгаараа маш давуу талтай гэсэн үг байна. Та өөрөө сонгон суралцах боломжтой байгаа. Манай хоёр кампусын аль дээр нь ч сонгон суралцаж болно. За, мөн та премиум кампусыг сонгочоод дараа нь одоо манай далайн эргийн кампус дээр очиж суралцах бол кампус хоорондоо шилжих боломжтой байдаг байгаа шүү. More on this no. За, манай сургуулийн хувьд сургалтын хөтөлбөрийн хувьд бол за премиум кампус бол ерөнхий англи хэл буюу ESL курс. За, мөн ярианд суурилсан курс, эрчимтэй ярианд суурилсан, за мөн native курстэй. За, бизнес курс, TOEIC курс, премиум гэсэн курсүүдтэй бөгөөд за өдөрт та ганцаарчилсан цагийн хичээл 7 хүртэлх цагийн хичээл авах боломжтойгоороо маш давуу талтай гэсэн үг юм. Өдөрт бол маш олон цагийн хичээл авах боломжтой ганцаарчилсан. За, мөн group, native group ангитай байгаа. За, энэ нь бол мөн давуу тал болж өгч байгаа юм аа. За, CIJ Academy сургууль нь Sparta кампус нь бол за мөн адил Sparta, Power Sparta 3 4 5 6 гэсэн курсүүдтэй бөгөөд за Sparta кампусын нэг давуу тал нь бол Power IELTS курстэй гэдгээр маш давуу талтай байна. IELTS курсыг та сонгон суралцах боломжтой байгаа манай сургууль дээр ирсэн. А мөн Sparta кампус дээр та хамгийн ихдээ ганцаарчилсан цаг анги буюу 12 цагийн хичээл ганцаарчилсан хичээл авах боломжтой байгаа шүү. Энэ нь бол маш давуу тал юм. Маш өдөрт ганцаарчилсан цагийн олон цагийн хичээл авах боломжтой гэсэн үг. За, Sparta кампус нь бол ер нь бол чанга хөдөлмөртэйгээр суралцдаг. Та хичээл болон ажлын өдрүүдэд сургуулиасаа гарах боломжгүй байдаг байгаа. За, амралтын өдрөөр та хэрвээ шалгалтаа сайн өгөх юм бол амралтын өдрөөр гадагшаа гарах боломжтой гэсэн үг. Өдөр бүр өглөө шинэ үгийн шалгалт авна. За, орой мөн өгүүлбэрийн шалгалт авдаг байгаа. Sparta кампусын хувьд бол энэ нь бол маш давуу талтай юм аа. Ja, man. За, мөн түрүүн хэлсэн байгаа манай сургууль нь junior буюу бага болон гэр бүлийн хөтөлбөртэй байгаа. За, энэ нь бол 2003 онд байгуулагдсан. Одоогоор бол 10 гаруй жилийн туршлагатай манай сургууль энүүгээрээ маш бас давуу талтай. Каби хай, оройн мэнд. Me and my girlfriend. Сургалтын хугацааны хувьд бол 14 хоногоос дээш хугацаагаар та хэдэн сарын хугацаатай сурах боломжтой. Та өөрөө хугацаагаа сонгоод сурч байна. За, мөн хэлний түвшин бол хамаарахгүй. Ямар ч түвшний англи хэлтэй хүн байсан манайд хамрагдаж болно гэсэн үг байгаа. Та ямар ч хэлний түвшинтэй байсан ер нь бол тэрэн дээр санаа зовох шаардлагагүй. За, манай дээр ирсний дараа таны хэлний түвшин тогтоогоод танд таарсан хөтөлбөрийг цаанаас нь боловсруулж манай за мөн та курсээ сонгоод суралцах боломжтой байдаг байгаа шүү. That's why I think this will help. Гацаад байна. Интернет маань жоохон удаан байгаад шиг байна. За, та мөн манай сургуулийн мэдээллийг авах дэлгэрэнгүй мэдээллийг за CIJ Academy Филиппинд англи хэл сурцгаая гэх Facebook page group байгаа. За, мөн миний Facebook аккаунт, хувийн аккаунт буюу Миланда, за мөн Skype-аар Миланда Мөнгөнбэлэг гэсэн хаягуудаар та хэзээ ч холбогдоод надаас мэдээлэл авах боломжтой байгаа шүү. No, I got За, манай дотуур байр Жаргал Дулам оройн мэнд, дотуур байр нь хэр тухтай вэ, цэвэрлэгээ хийдэг үү гэсэн байна. Манай сургуулийн нэг давуу тал нь дотуур байрны хувьд бол маш цэвэрхэн, тохилог, за мөн үнэгүй цэвэрлэгээг бол хийдэг байгаа шүү. 7 хоногт 2 удаа цэвэрлэгээ хийдэг байгаа. За, Премиум кампусын хувьд бол хотын төвд байрладаг бөгөөд хамгийн сайн барилга байгууламжтай, тохилог тухтай, цэвэрхэн дотуур байртай гэдэг бас байгаа шүү манай сургуулийн. За, мөн манай сургууль нь фитнес, саун, бассейн, за мөн ширээний теннис гэсэн чөлөөт цагаа өнгөрүүлэх боломжтой бүх төрлийн activity хийх боломжтой байгаа шүү. Фитнес та явж болно. За, мөн бассейн, саун, ширээний теннис гэсэн юмнууд байгаа. Very good night sleep. За, манайх бол ер нь байнга захиалга юу авч байгаа шүү. Бүртгэлээ авч байгаа. Сэлэг маа одоо бүртгэчээд хавар явж болох уу гэсэн байна шүү. Орой мэнд ээ. Та одоо бүртгүүлээд хавар явах боломжтой байгаа шүү. Tomorrow we must go, we must have all course course. Yeah, therefore I said We must Ер нь бол манай сургуулийн нэг давуу тал нь өдөрт та ганцаарчилсан цагийн маш олон цаг авах боломжтой гэдгээр маш давуу талтай шүү. Премиум кампусын хувьд та хамгийн ихдээ 7 цаг авах боломжтой. Спарта кампус 12 цаг 12 цагийн ганцаарчилсан хичээл авах боломжтой байгаа. Open juice. Open juice. За. За, та коммент үлдээгээд надаас асуух хүссэн зүйлээ асууж болно. Би ер нь хэзээ ч хариулж болно. За. IELTS-ийн шалгалт авдаг уу гэсэн байна. Манайх IELTS-ийн шалгалт Sparta campus дээр л яг IELTS-ийн элсэлт болон IELTS-ийн шалгалтыг авдаг байгаа шүү. Яг хотын төвийн премиум дээр бол одоогоор IELTS нь авахгүй байгаа. Далайн эргийн кампус дээр IELTS-ийн сургалт болон шалгалт авдаг байгаа. А премиум кампусын хувьд бол TOEIC курсыг та сонгож үргэлжлэх үзэх боломжтой байгаа шүү. За, бүгдэнд нь оройн мэнд хүргэе манайхан. Манай сургууль нь junior болон бага. Бага болон гэр бүлийн сургалтын хөтөлбөртэй. Ер нь бол 10 гаруй жилийн туршлагатай гэдгээрээ маш давуу талтай. 24 цаг 365 өдөр буюу нэг жилийн оюутны менежментийн системтэй байгаа. За, харуул хамгаалалтын хувьд бол бас энд бас нөгөө нэг Филиппин Себугийн хувьд бол харуул хамгаалалт маш сайтай. Сургуулиудын хувьд бол 24 цагийн харуул хамгаалалт маш сайтай байдгаараа давуу талтай шүү бас. За, оройн мэнд ээ. Чука бичлээ, оройн мэнд ээ. Сайн уу, сүүлэн өндөр 6 сарын болгоо. За, ер нь бол үнийн мэдээлэл болон элсэлтийн хураамжийг би таны мэйл хаяг руу, та мэйл хаягаа үлдээгээд таны мэйл рүү чинь би бүх мэдээллийг явуулах боломжтой байгаа шүү. Комментоор ер нь бол та мэйлээ үлдээж болно. Аль эсвэл миний хувийн аккаунт руу бас мэйл явуулах боломжтой. За, түүний дараагаар би тань руу бүх мэдээллийг, сургалтын хөтөлбөр, за үнийн мэдээлэл, дотуур байр, за мөн элсэлтийн хураамж, яг ямар ямар хөтөлбөр сонгож үзвэл болох вэ гэсэн бүх мэдээлэл өгөх боломжтой байгаа. Сэлэма тийзний үнэ. За, ер нь бол тийзний үнэ бол тусдаа байдаг байгаа шүү. Та мэйлээ үлдээгээд бүх дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой байгаа. За, Себүд бол ойрдоо 29-өөс 31 градус, үдээс хойш ер нь бол бороо орж байна. За, ер нь бол халуун. За, манай сургуулийн бас нэг давуу тал нь бол олон орны оюутнууд ирж суралцдагаараа бас давуу талтай байгаа. За, дурдах юм бол Солонгос, Япон, за мөн Хятад, Тайван, Тайланд, Вьетнам, Араб, за маш олон орнуудаас оюутнууд ирж суралцдагаараа бас давуу талтай байгаа шүү. Та олон орны найзуудтай болох боломжтой байгаа. Сургалтын хөтөлбөрийг бол та өөрөө сонгоод үзэх боломжтой байгаа. Хэдэн сараар ч гэсэн суралцах боломжтой. За мөн хэлний түвшин бол бас хамаардаггүй байгаа. Ямар ч түвшний хүн суралцах боломжтой. Ямар ч түвшний хүн холбогдоод бүртгүүлж суралцах боломжтой байдаг байгаа шүү. За, өнөөдрийнхөө лайваар би ерөнхийдөө яг өөрийнхөө сургуулийн давуу тал болон ерөнхий танилцуулга өгсөн байгаа. Нэрлөө дэлгэрэнгүй мэдээллийг та мэйл, за мэйлээ үлдээсэн юм байна хүмүүс. Мэйл рүү мэдээллийг нь явуулах байгаа шүү. За, бага болон гэр бүлийн сургалтын хөтөлбөр маань дотроо бас маш олон хөтөлбөртэй байгаа. За, ер нь бол бас манай сургуулийн хувьд бага насны хүүхдүүд маань бас ирээд суралцах боломжтой байгаа. Эцэг эхтэйгээ хамт суралцах болно. Аль эсвэл за мөн 7-оос дээш насны хүүхдүүд бас эцэг эхгүйгээр за манайд энэ хүүхдийн яг бүр 24 цагийн Филиппин багш өөрсдөө яг ингээд өрөөнд нь байрлаад бүх ингээд нөгөө зүйл нь анхаардаг байгаа шүү. Тэр нь бас давуу талтай. Ер нь бол бага болон гэр бүлийн боловсролоор 10 гаруй жилийн туршлагатай байгаа. Манай сургууль бас нэг юм групп native групп класстай, групп native групп ангитай байгаа. Ганцаарчилсан болон групп ангийг та бас сонгож суралцах боломжтой гэсэн үг. Групп. За мөн Power Native group болон Intensive group курстэй байгаа шүү. За, баярлалаа манайхаа. Өнөөдрийнхөө лайваар сургуулийнхаа ерөнхий танилцуулгыг өглөө. За, баяртай..